За, ороо минь, та бүхэндээ өнөөдөр бас энэ ороо нэг мэдээлэл гэх үү, мэдэгдэл гэх үү, нэг зүйл хийхгүй болохгүй нөхцөл байдал үүсчээ. Би сая хотоос нэг ойрхон гарчаад ирсэн чинь манай ерөнхий сайд намайг огцруулсан талаар мэдээллийг би сая одоо нийгмийн сүлжээнд сарлаа. За, ямар шалтгаанаар огцруулчих вэ гэтэл махны үн өсгөж, инфляцийг нэмэгдүүлсэн, мах хулгайлсан, төсөл хөтөлбөр дамжираад махны хулгай ард түмний аяга руу ордог хулгай боллоо гэдэг ийм сүржин мэдэгдэл хийжээ. Махны үн одоо 20 30 хэдэн мянга болсонд энэ хотын даргын одоо хамгийн буруутай үйл ажиллагаанаас боллоо. 2500 тонн мах одоо сох дутаад Нямбатар хулгайлчлаа гэдэг агуулгатай юм ядмагхан улс төрийн мэдэгдэл хийж, одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд ялалт байгуулсан бидний ялалтыг ээлж цувсан аргаараа нөхөр одоо хулгайлж байгаа юм байна гэж би ойлголоо. Тэгэхээр бид энэ сүүлийн жилүүдэд инфляц нэлээд өндөр түвшинтэй байгаа. Өнгөрсөн жил манай учрал өөрөө эдийн засгийн хөгжлийн сайд байх үед инфляцаа зөв залуурдаж чадаагүйгээс шалтгаалж, мөн одоо нефтийн нийлүүлэлтийг одоо олигтой барьж чадаагүйгээс шалтгаалж, мал нядалгааны үеэр хөдөө орон нутгийг бүтэн нефть шатхуунгүй байлгачаад, тэгээ түүнээс шалтгаалсан инфляц, махны инфляц явагдаж байгаагийн бурууг одоо шалтгаалж, хотын эрх мэдэлд одоо өөрийнхөө ойр тойрныхныг тавих ийм санаархлаар явж байгаа шиг байна. Яг би одоо учрал битээр бие биенийг айгүй сайн мэднэ. 2016 онд их жоохон залуу манай Сонгоны хайрхан дүүрэг дээр ирээд хоёр удаа сонгогдоод, сүүлд нь бид нар одоо Сүхбаатар дүүрэгт дэвшигт нь бас дэмжиж ингэ явсан улсууд, энийг бол би дараа нь ярина. Тэгээ ерөнхий сайд болсноос хойш нийслэл Улаанбаатар хотыг хийж хэрэгжүүлж байгаа ажил болгоныг зогсоо гэдэг шийдвэр гаргасан. Ерөнхий сайдын 05 албан даалгавраар метроны төслийг, трамвайны төслийг, тойрог хурдны замын төслийг, бусад бүх төслүүдэд зогсоо гэдэг ийм шийдвэр өгсөн. Өөрөөр хэлбэл, ерөнхий сайд хүн бол аливаа асуудлыг шийдэх гэж, урагшлуулах гэж явах ёстой. Гэтэл улс төрийн өрсөлдөгчөө зайлуулахын тулд нийслэлчүүдийн тулгамдаад байгаа асуудлууд болох агаарын бохирдол, авцааны төгжрлийг бууруулах бүх төсөл хөтөлбөрүүдийг зогсоосон гэдгийг би та бүхэнд хариуцлагатайгаар мэдэгдье. Туулын хурдны замыг зогсоох бүх одоо механоц PR-ыг учирлын баг хийсэн. Хөлсөлж хүмүүсийг хийсэн. Өөрөөр хэлбэл, туулын хурдны зам ирэх оны 7 дугаар сарын 1-нд ашиглалтанд орох байсан. Одоо үүнээс үүдэн олон улсын шүүхийн маргаа үүснэ. Энийний хохирлыг хожим хождоо буруутай шийдвэр гаргасан хүн нь хүлээх болно. Тэгээ сүүлийн үед учирлын одоо энэ тэнд мэдэгдэж байгаа мэдээллийг харахаар их л тийм дөрвөн мөрт холбосон, утга уянгалсан нэг л ийм хүн байдаг. Өнөөдөр Монгол улсын төсвийн нөхцөл байдал маш хүнд. Инфляц маш өндөр түвшинд, ажилгүйдлийн түвшин маш өндөр түвшинд байдаг. Энэ хүн ерөнхий сайдын ажил авснаас хойш ганцхан ажил хийсэн. Зөвхөн надаа ноцолцсон. Сүүлдээ намайг одоо наад ажлаа сурчиж live хийдгээ боль. Зүгээр одоо чимээгүй бай. Наад бүх одоо төсөл хөтөлбөрүүдээ бүгдийг зогсоо гэдэг ийм л зүйлийг ярьсан. Тэгээ би зүгээр ажил мажилтай бол би тэгж зууралдаг ч хүн биш. Би ер нь очсон газрынхаа ажлыг босгож явсан уу гэсэн унгаж явж үзээгүй. 2023 оны 9 сард ногоон автобусны асуудал үүслээ, хот хүндэрлээ. Чи их хурлын гишүүнээс, хууль зүйн дотоод хэргийн сайдасаа татгал заа гэхэд намаас үүрэг өгөхөд би татгал заал очиод хотын ажлыг өндийлгсэн. Намайг ажил авахад гудамжиндаа автобусууд нь шатдаг. Өвөл нь дав сужрыг хэрүүл хийж халтиргаа гулгаанд дийлдэхээ болсон. Агаарын бохирдол нь тартагдаад болсон. Авцаамын түгжрэл нь тэг зогсолт хийдэг. Ямар ч нөхөн гарцгүй. Ийм хотыг хүлээж авсан. Тэг өнгөрсөн жил агаарын бохирдлыг бид нар 30 гаруй хувиар буурууллаа. Элдвэрээ хэлүүлж авцаамын түгжрлийг 11%-аар буурууллаа. Өвөл нэг ч халтиргаагүй өвлждөг боллоо. Хот нийтийн аж ахуйн тоног төхөөрөмжөө бүрэн шинэчлэлээ. Автобусныхаа парк шинэчлэлийг бүрэн хийлээ. Сэлб гээд гэр хороолын дунд 160 га газрыг бид нар 1.6 жилийн дотор чөлөөлөөд одоо орон сууцны хорооллын ажил 35% та явж байна. Ингээд энэ ажлууд бүгд одоо зогсох нь байна шүү нөхдүүдээ. Бонд мондоор мөнгө идсэн гэд одоо тэр сөрөг сурталчилгаа явуулж байгаа хүмүүст би хэлэхэд ингээд одоо би нэгд өдөр ёстой төртөө бол одоо хүлээлгэж өгнө. Өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын дансанд арилжааны банкуудын харилцах дансанд 1.5 их 80 төгрөг 14-өөс 16% хүүтэй хадгалагдаж байгаа. Төрийн сангийн харилцах дансанд 700 тэрбум төгрөг хадгалагдаж байгаа. Ажил хийдэг газрын орлого үүд нь хариуцж ажлууд нь төлөвлөгөө ном журамтай явдаг. Учрал дүүд хэлэхэд эхлээд ажил хийж сурах хэрэгтэй. Дандаа хүн болгоны сонгуулийн ялалтыг хулгайлаад чи цаашаа сайн сайхан хүн бол бүтэхгүй, би чам шулуух байлээ. Чи 2024 оны улсын хурлын сонгуулийн оюун эрдэнэ гэж хүний их хурлын сонгуулийн ялалтыг хулгайлж чи наанаа сууж байгаа. Одоо 2024 оны 10 сард болсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд миний баг ахалсан манай багийнхны ялалтыг бас хулгайлах шийдвэр гаргаж байгаа шиг байна. Би бол өнөөдөр олон зүйл ярихгүй. Одоо олон түмнийг санал ширээ булаацалж байгаа мэт тийм ойлголт төрүүлэхгүй. Би бол ажил хий гэж боддог хүн. Хийсэн ажлаа дуусгая гэж боддог хүн. Энэ Улаанбаатар хот тартагтаа тулж түгжрэл, агаарын бохирдол, стресстэй дээд зэрэгтэй тулчаад байгаа энэ нөхцөл байдлыг засъя. Явган замын шинжлэе, зам харгууг нь бүгдийг хучиж шинжлэе гэдэг л асуудал ярьж байгаа. Би өнөөдөр нэг зүйлийг аягүй сайн олж авч танилаа. Өчигдрөөс хойш бордюр ярьж эхэлсэн. Өнгөрсөн жилийн орон нутгийн сонгуулиар бордюр гэдэг ийм PR пропаганда хар сурталчилгааг хэдэн хөлсний лайвст өгч явуулсан хүн нь мань учрал юм байна гэдгийг би одоо аягүй сайн ойлголоо. Өнөөдөр би чамтай нэг зүйлийг яриа. Би жил болгон нэг газар бордюр сольсон юм байвал би одоо чамд нөгөө бууж өгье. А хэрвээ чи энийг нотолж чадахгүй бол чи надаас уучлах. Би энэ бүх замуудыг шинжлэхэд зам бордюр хоёр хамтаа шинжлэгддэг. Харин ойр ойрхон солихгүй тулд бид нар 50 жил, 100 жилийн насжилтаа боржин чулуугаар Улаанбаатар хотын зам бордюрыг шинжлэх, явган замыг шинжлэх ажлууд ингээд системтэй хийгдээд явж байгаа. Төсөл тендрийн хулгай гэж яриад байна. Наад туулын хурдны замтай холбоотой би нэг ч үг дуурайг байгаа ш. Наад гүйцэтгэгч компани данс нь миний олж мэдснээр 350 тэрбум төгрөг нь хадгалаастай 150 тэрбум төгрөгөөр 380 гаруй гүйлгээ хийснийг хууль хяналтын байгууллагууд хууль ёсны гүйлгээ хийжээ гэдгийг тогтооцсон. Хин нэгний данс руу, карма руу 1 тэрбум байтугай 10 тэрбум төгрөг ч ороогүй. Бүх юм тогтоогдоод чи бандсандаа өнөөдөр намайг зайлуулж байгаа. Өөрөөр хэлбэл туулын хурдны замыг Дэлхийн банкнаас Улаанбаатар хотын төвжирлийг хамгийн тэргүй ээлжинд шийдэх зам байсан гэд бид нар олон улсын EPC нөхцлөөр тендер зарлж, физикийн гэрээ байгуулж, гүйцэтгэгчийг шалруулад бүх кемпүүд инженерийн бэлтгэл ажил хангачаад байх үед чиний атгаг санаа буюу Нямбатрын нэр хүнд минийхээс илүү гарчаад байна. Энийг одоо тасалдуулъя гэдэг агуулгаар чи энэ төслийг зогсоосон. Өөр энэ бусад тендрүүд дээр хулгай зэлгэе гэж ярих юм байвал чи тэр олон улсын байгууллагуудтай яар. Дүүжин тээврийг Француз санхүүжүүлж байгаа. BRT-ний төслийг Азийн хөгжлийн банк санхүүжүүлж өөрсдөө сонгон шалруулалтаа хийж байгаа. Өөр ямар төсөл дээр бид нар мөнгө гаргаад одоо завчцсан. Тэ нэг юм одоо толгой холбосон уянгалсан юм ярина. Чиний толгойч өрөхгүй улс орон өдөрдөж би чамайг мэдэн ш тарны ялгаас чинь. Чи нэг дүүрэг орон нутгийн сонгуульд ялгаж үзээгүй алиа батсан байхгүй юу? Чи өнгөрсөн 24 оны сонгуульд нийслэлийн 8 дүүрэг дүүргийн иргэдийн хуралд ялсан. Ганцхан дүүрэг чиний удирдсан Сүхбаатар дүүрэг ялагдсан. Чи хүн болгоны одоо татаа дэмжилгээр одоо төрийн бүх албыг хашиж шít. Цахим хөгжлийн сайд, тэргүүн шадар сайд, хэрэглэхийн газар, хэрэглэхийн сайд, улсын хурлын дарга, ерөнхий сайд гэд. Чи энэ хугацаанд хийсэн бүтээсэн ямар юу вэ? Би чамайг худлаа ярих болгон чи би дугаа төвчиж өнгөрөөсөн. Монгол улсын цахим шилжилтийг би хийсэн бити худал ярь. Би хууль зүйн дотоод хэргийн сайд байхдаа 5 гаруй хэсгийн тухай хууль, хувь хүний мэдээллийг хамгаалах тухай хууль, нийтийн мэдээллийн тухай хууль, кибер аюулгүй байдлын хууль гэдгийг баг хамт олонтойгоо хийж их хурлаар батлуулж өнөөдрийн наад ийм Монголын академи гэж байгуулсан юм. Ороногийн хэлцээрийн бүх одоо санхүүгийн моделийг манай баг хамт олон хийж 5 хоногийн дараа лөө 7 хоногийн дараа батлагдчихсан. Ийм маягаар олон жил хулгай хийж, худал хэлж хол явахгүй гэдэг би чамд хэлье. Тэгээ хоёлаа одоо энэ Монгол улсад хууль цаад төрч ёс гэж байдаг бол тэрүүгээрээ тултлаа, эцээ тултлаа вэ. Чиний чаддаг арга хууль хяналтын байгууллагыг өглөө дуудсан байлээ. Нямбатрыг бүх хүний шалга 20 гэдэг үүрэг өгсөн байлээ. Чи бидрийг одоо тэр зовлон мовлогыг хорнохоос биш зориг зүрхийг хорж морж барахгүй бацаана. Би зүгээр чамд шулуу хэлчихье. Чи одоо тэр юун дээр махны 2500 тонн мах алга болцсон тэрийг Нямбатар дараад нүүрс юуны махны үн өсгцэн гэд мэдгдлээсэн мэл. Яг наад дээр чи хүн хэн нэг хүнийг заавал яллаа шүү. Та нар нэг том том сенсац ярьдаг. Нүүрсний хулгайг аль нэг том сенсац ярьжсэн. Одоо хаана вэ? Одоо бүр хийх юм олдохгүй сүүлдээ одоо би тэр 2500 тонн махыг чинь өөрийнхөө гэр тавьчраа нууцсан юм уу? Наа чи хувийн аж ахуй нэгжүүд манайтай хөнгөлт ав татаасаа аваад өөрсдөө борлуулдаг ий баримтаараа тулгадаг ийм л зүйл шүү дээ. Одоо энэ дэнжин магдаар зарж байгаа махны үн над ер нь ямар хамаатай юм? Дизелийн үнийг би өсгөсөн юм. Ормозын хоолойд би одоо дайн дэгдэгээд инфляцийг явуулсан юм. Ийм одоо марзын юм яриха болоо. Чи сая баахан аудит оруулсан. Монгол улсын аудитын байгууллага намайг дүгнээд ямар ч зөрчилгүйгээр дүгнэлт гаргацсан. Одоо хууль хяналтын байгууллага дээр чиний өгсөн бүх юмнууд шалгагдаад би бүх материалыг авчиж өгөөд тайлбараа өгөө сууж байгаа. Тэгээ би эцэст нь хэлье. Энэ Монгол улс хөгждгөө би ганцхан шалтгааныг би энэ Монгол төрд сүүлийн 10 хэдэн жил одоо тасралтгүй ажиллаж байхдаа яс махандаа тултал ойлгож байна. Энд ерөөсөө ажил хий, ард түмний төлөө зүтгэе, ажлын ард гарыг гал авъя гэдэг нэг ч хүн одоо нэг ч гэж хэлж болохгүй. Ийм хүмүүс ховордсон цаг юм байна. Нийслэл Улаанбаатар хотын авцаамын төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцжуулах хамгийн галтай хуулийг бид бүхэн боловсруулж оруулж өнөөдөр автомашины импортыг хязгаарлаж чадсан. Би үүгээрээ бахархдаг, хамт олноороо бахархдаг. 10 жилийн дараа Улаанбаатар хотын бараг бүх машин зүү өрүүлтэй шинэ болон шинэвтер машин болох ийм одоо орчин нөхцөл бүрдээд явж байгаа. Үүгээр агаарын бохирдол багасна, төвжирэл буурна. Одоо Тарамбааны төсөл энэ 5 дугаар сарын одоо сүүлээр нээгдэнэ. Тарамбай 2 жилийн дотор орно. Өөрөө санхүүжилтөд олдсон. Одоо энийг бас зогсооё. Тэгээ чи нэг тийм бэлтцэн гурал будаа мах ногоогоо яа гэж юм хөгжил дэвшил хэрэггүй гэдэг ийм одоо утга уянгийн ийм бодлогогүй алсын хараагүй би ийм ерөнхий сайд энэ яваа насандаа амьдралтаа үзээгүй. Би чи тэгж бодсон байх одоо огцрууллаа гэхээр одоо намайг айгаад и чин тийм байхгүй. Би дахиад хэлье. Чи миний одоо тэр нэг зовлон мовлогыг хар гэр тавиачиж одоо хорниулахээс биш. Чи миний зориг зүрхийг чи байтугай нь барахгүй. Би дахиад хэлье. Чам шиг ийм хүнээр Монгол улс удирдуулж яхаар одоо шал өөр зүрхтэй сэтгэлтэй өөр одоо олон хүмүүс туршлагатай ийм хүмүүс энэ цаашаа энэ Монгол улсын гүйцэтгэх засаглалыг авч яваасаа. Би зүгээр дараагийн удаа бас би энэ өнөөдрийн сангийн яамны бодит тоон мэдээллүүдийг хэлнэ. Наа докторжуулалтын сан чинь хов хоосон байгаа. Төсвийн орлого тасалдсан байгаа. Цаашид төсвөө санхүүжүүлэх чадваргүй болоод ирэхээр чи намайг огцруулад энэ сарын сүүлээр төсвийн тодтгол гэж баахан хуулийн хулгай хийж энэ бүхнээ бантагнуулах гээд явж байгааг би мэдж байгаа шүү дээ. За тэгээд би Улаанбаатарчуудаа монголчуудаа хандаж хэлэхэд би бас төр тангараг хэдэнтэй өргөсөн хүний хувьд төр түмнийхээ төлөө зүтгэнэ гэсэн тэр тангаргаасаа би нэг ч алхам ухарч няцаж үзээгүй. Би ажлаас шантарч үзээгүй. Цаашид би бас энэ Монгол улсад төрт ёс, хуульт ёс Эргэцүү төр гэж байдаг бол уушигныхаа гурван судсыг тасартал би учралтай үзнэ гэдгээ би бас эцэст нь хэлье.